Хосууд оролцож сонирхолтой түүхийг бүтээх учиртай гал тогооны өвөрмөц өрсөлдөөн шоу нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Нэвтрүүлгийн турш зөвхөн эхнэрүү зааварчилгаа өгнө. Тэд микрофоноор дамжуулан дэлгэцийн тусламжтайгаар нөхөртөө хэрхэн хоол хийх аргыг зааварлах юм. Эхнэр нөхрөөд нэг цагийн хугацаанд эртраны төвшний хоол хийнэ гэдгээ өчөөхөн ч мартах учиргүй. Давсч мэдээ цагаан өнгөтэйгаа. Би сандраа чичрээд их юм зүйл. Арарара. Ватат уурч юм да. Хөөе дайлжгнаа дайлгүй хурдл. Яг хэрэгтэй мээрээр юм. Чи жоо хуурлаад байна үгүй үгүй. Хүүхэн гаргаач чи юу богинохан гаргадаг юм бэ чи. Хамгийн хурднараа хөдөлж гин үү? Гэвч энэ хугацаа эхнэр нөхрүүдийн төвчөрийг ихээхэн сорих болно. Хин нэг нь баасраа дарж эхнэрээсээ холбоогоо тасалчч болох юм. Йоо эсвэл наа товч мовчоо дараа дараа. Эцэст нь эхнэрөө тэдний хоолыг амтлах юм. Гэвч нүдэнд болттой учраас шударга шүүлт болох нь ойлгомжтой. Үүний дараа эхнэрийн завраар нэвтрүүлгийн ерөнхий тоогооч блофин группийг үүсгэн байгуулагч Гамбат өөрийн үнэлгээг өгснөөр нэвтрүүлгийн ялагч тодорхой юм. Байж байгаараа биш ээ юм тухтай вэ? За байж аа. Байхгүй байхгүй амжихгүй хурдтай урт олгоод над нэгэн дээр над тал оо чи бүтний нөө байж. Оо л хүнээ гаргаж ирэхгүй гэж ирсэн ч. Одоо байж та чи дараалал нэрээрээ. Чанга ороо үлбэсэн л юм. Чи айх юу. Уу хайраа миний цаавраар явуулдаг. Эх хүүтэй. Тэнд юу болоод байгаа? Аа чи бүр ёо. Зөөдөн замбодог. Сахан сахан. Энэ бол эхнэрийн завраар шоу нэвтрүүлэг. Сайн байцгаана үзэгчдээ. Эхнэрийн завраар нэвтрүүлгийн 5 дугаар цувралын шин дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Өнөөдрийн дугаарт хан тэнгэрийн ивэлдор хаан бугуйвч хатан сүүхэ солилдсон эрхэм хүндтэй хосууд оролцох болно. За ингээд өнөөдрийнхөө нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгчдийг та бүхэнд танилцуулъя. Та гэр бүлдээ хамгийн сайн нэгэн сонгорой. Мистер Рико органик. Ирч хүчээ зэнгэл Бакус. Эрүүл амьдралын төв цэг Проплас Аподери Монгол сүвний үйлдвэр. Харин нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Оливийн их нутаг Испаниас таны гарт Боржес. Хорл тооныхоо хадганд туртаг амсуулж хорвогийн ад жаргалын үрийг үндэслүүлж яваа эрхэм хүндтэй хосуудаа та бүхэндээ танилцуулъя. Ингээд цинхэр баг эсэхлээ. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Баасан Дорж Гэргий гэрэл туяаг яамд хүрэлцэн ирсэн байна. Аа ихмэрээ орхиод талстай нэг үү. Цэнхэр баг гэрээ эзэн Монгол улсын соёлын тэргүүний ажилтан ая зохиогч Баасан Дорж. Дуучин дуу хөгжмийн багш мэрэгжэлтэй. Гэргий гэрэл туяа багш мэрэгжэлтэй. Гэр бүл болоод 13 жил болж байгаа. Тэд багшийн сургуульд элсэн ороод танилцж байжээ. Багшийн ангиас төрсэн 6 хосын нэг нь тэд юм. Хоёр ангийнх нь хоорондоо их найзлан хамт хичээлээ давтдаг байжээ. Нөхрийн хувьд Исмэ ангийн охин анх хараад л тооч гэлсэн гэн шүү. Тэрээр гал тогооны сайн туслагч яаруулд сандрахад тун дургүй нэгэн. Хитрхи 50 зан нь түүнийг юунд хөрөхийг таашгүй. Эхнэр ер нь ямар шүү байвал ер нь нэвтийхэн ажиллаад таахан хоолоо хийчихвэл таа юу гэж бодож. Бусдын нөхөр шиг л одоо ингээд гашхараад эндээ сагнаад байвал би тэгэл бодоо бол. Бусдын эхнэр шиг. Тий. Та ер нь хэр 50 юм бэ? 50 гэдэг асуудал надад тохирохгүй. Аа яа яа. Заа чи гал усны дөөшг юм болгондоо энэ хоёр бол. За, мэдсэн. Гэргий эзэн анх хүслэн гэргий инхчингийн амт хүрсэлцэн ирсэн байгаа. За, ингээд Шарбагийг ухтаа авъя. Шарбаг. Гэргий эзэн анх хүслэн циркийн жүжигч мэрэгжэлтэй. Гэргий инхчин. Говь сүмбэр аймгийн насан туршийн боловсролын төвд багшилдаг. Гэр бүл болоод 4 жил болж байгаа. Анх найзаараа дамжуулан танилцсан тэд одоо хоёр хөөрхөн хүүхдийн аав ээж болон амьдарч байна. Нөхөр угааж цэвэрлэх ажилд тун дургүй. Хэдий эхнэрийнхээ үгийг сайн сонсдогч зүрх зан нь хөдөлгөхөөр холооч идэхгүй дуугаа хураачдаг гин шүү. За, маа залуу хос бол өөрсдийнхөө хүсэл дээр говь сүмбэр аймгаас ирсэн тийм ээ. Тан аймгаар сайхан намарч явуулж гэнэ. Өө наалгар. Тэгэхээр ер нь яг оролцсон гэдэг сандыг та хоёр хин гаргасан юм. Ааха. Би бол өчтөр арай л мэдсэн. А бүр үү? Оо цаа сүрприз гэдэг юм барьсан шүү дээ. Танаа хүн өөрөө чинь мөнгөнд хэр ордог. Гайв шүү дээ. Гайв. Гэтэ яг хаяад алж байгаа нь зөрүүд нөгөө нэг гүжүү зан хөдлөнө бас. Гэргий Эзэнбаатар хүү, гэргий мүүндэй самдлагийн бүжигчин, олон улсын хэмжээний мастер Төвшин Заяа. За самдсан. Улаан баг, гэргий Эзэнбаатар хүү.
хот төлөвлөгч мэрэгжилтэй, одоогоор хурд групт инженер ажилтай. Гэргийн төвшин заяа, бүжигчин, олон улсын хэмжээний мастер. Гэр бүл болоод 14 жил болж байгаа. Соёл урлагийн их сургуулийн бүжигчний ангийн оюутан байхдаа нөхөртөө үерхэж эхэлжээ. Өглөөнөөс өрөө болтол бүжиглж, хөл нь их л өвддөг байсан учраас нөхөр нь хөлийг барьж өгч байхдаа цаашдаа дандаа хөлийг барьж өгнө гэж хэлсэн нь түүнийг уйраасан гинэ. Одоо тэд хоёр хөөрхөн охины аав ээж болон амьдарч байна. Нөхрийн хувьд гал тогоондоо тун давгүй тоогооч гин шүү. Гэсэн ч аливаа зүйл төвлөрсөн үедээ түүнийг л хийдэг. Олон ажлыг зэрэг амжуулахдаа тар нэгэн. Таны өвөнд хэр орох вэ? Орно гарна. Орно гарна. За амжилт. За ингэ таадд амжилт үсэе. Тун удахгүй эхнэрүүд өнөөдрийн нэвтрүүлгийн ерөнхий тоочоос ямар хоол байх талаар мэдээллийг авна. Ингээд нөхрүүд студийг түр орхихын дэ эхнэрүүд амжилт үсээд сайн чэйжлээд авах хэрэгтэй болж таарах байх та орцгийг нь. За тун дарах хүн л гараад явлаа да. Юу болохыг ил харъя да. Өнөөдөр хосууд маань ямар хоол хийх нь вэ гэдгийг мэдэх тэр мөч ирээд байна. Тэгэхээр студидтэй нэвтрүүлгийн одоо ерөнхий тоогооч за Bluefin Group-ийн үүсгэн байгуулагч Ноён Гамбатыг бүгдээр урьж угтан авцгаая. Понцгийн Гамбат. Манай нэвтрүүлгийн ерөнхий тоогооч Bluefin Group-ийг үүсгэн байгуулагч. 2013 онд Bluefin The Steak House нэрээр анхны салбараа нээсэн бол өдгөө Bluefin Group болтлоо хөгжин 10 дахь жилээ ардаа үдэж буй юм. Тэрээр өнөөдөр оролцогчдод эрстраны өндөр төвшний хоол хэрхэн хийхийг заах болно. Өдрийн хоол бол дахианы махан оромог. Аа яа юу. Өдрийн хоол байгаа. Хар будааны ачиртай. Аа. Дахианы махаа хэрхэн бэлдэх талаар би нэг хөнгөн зөвлөгөө өгье та бүхэнд. Тус бүрийн ширээн дээр дахианы гуй байгаа. За тэгээ гуяа сайхан шулаад арьстай нь бүхлээр нь дахианыхан махыг цөмөрөөр шулчаад давтгал давтгах хэрэгтэй. Дээр нь тавиад алхаар давтал нэлээд юм том хавтгай болгоно гэсэн. Арьс нь тал нь гадналтаа гарах хэрэгтэй шүү дээ. Арьсаа доош нь харуулж хагаад ингээд давтна. За тэгээд энийг бэлэн босныхаа дараа доогуур нь гэж хүнсний скотч тавьж хагаад сайхан давс верцэр амтлаад за ингээд луун голдно. За энэ моцарелла бэслэг. Бэслэгээ бол нэг их урт том бол хэрэггүй юм моцарелла бэслэгтэй. Голдно гэж тавьж өгөөд дараа нь нөгөө босны дараа юм ингээд зүсгэж гоё хайлах нь шүү дээ тийм ээ. Оромгоо хий гэсэн үг. Хоёр талын сайн зангтай шүү задрах хүн тул. Усанд яг энэ чигээр нь чанар. За энийг бол нэг 20 минут заавар 20-25 минут шинсэн болно гэсэн үг зөв. Сүм кремтэй сүм сүм. Мөгөө жижиглэж хэрчиж, цөцгийн тосонд сармистай хуурч, дээрэс нь тахианы шүл хийж буцалгана. Үүний дараа сүм крем, бяслагхийн өтгөрүүлэх юм. Хар будаага 20 минут чанж сайтар шууж аваад, цөцгийн тос сармистай хуурч, соёо соусаар амтлана. Будаага сайхан хөвлөгч байгаа. Цагаргийн хөвлөгчээр хөвлөө тавьж болно. За энийхээ хажуугаар мэдээч мөрөө нэг жоохон ногооны хачир байна. Энд нутгаа холуу, жоохон луун, ширээн дээр байгаа материалуудаа та ашиглаж болно. Анхааралтай сайн сонсож чадсан бол хоол маань бол харагдах үднээсээ бол нэг иймэрхүү хоол болох хэрэгтэй. Аа. Ойлгомжтой. За тэгээ сайн ойлгоод авсан бол өөрсдийнхөө өрөөнд очиод гэрийн эздүүдийг удирдах тэр. Одоо өнөөдрийн эрхэм хүндтэй тэр ажилдаа та бүгдийг бэлтгэхийг хүсэж байна. За, за амжилт хүсье. Ингээд гал тогооны халц тулаан хосод энэ донд эхэлхэд бэлэн боллоо. Энэ бол их нарийн завраар шов нэвтрүүлэг. Их нарийн завраар нэвтрүүлгийн гал тогоонд ирчүүлээ тавтаа морил. За, гал тогоотойго танилцуу. Амжуу. За, ерөнхийдөө танилцлаа. Амжуу. За, Шармаг танилцуу. Танилцсан. За, Улаан баг. Танилцсан. А, их нарууд хитгэн мөчийн өмнө ерөнхий тоогоочоос өнөөдрийн хоол ямар хоол байх талаар заавар зөвлөгөөг авсан байгаа. За ингээд эхнэрүүдтэй хэдүүлээ холбогдъё. Чигчүүдэд зүрч. Сансагдж байна аа, гаг байна. Сайн сансагдж байна. Болж байна. Болж байна. Бас гаа байна. Одоо байна байна. За Цинкер баг асуудалгүй холбогчлоо тийм ээ. За. Цаг явлаа, амжилт хүсье. Дахиад махтай оромог хийх юм байлээ. Хар будаатай. Хар будаа нойрлоор 20 минут болд юм байлээ. Эхлээгээс будаага тавьсан дээр хаа. Чи юу олох хэвтэй? Хүнсний скотч олох хэвтэй. Тийм. За хүнснээс гэж гаргаад тавьчихна. За энэс одоо ямар хэмжээ хэрэг юм бэ? Наад чи нэг амар өсдөггүй заа яа. Чи гэхдээ бас хит их хий чи. Наад хаа 3-ны 1 юм чи юм хийчих тийм ээ. За хар будаагаас ангаалгаад ангаалгаад алья.
Хурлаа ярь. Хар будаа гэж. Хар будаагаа тавьчаад хойлоо гэс махад автах хэрэгтэй. Энэ бүмэн үү? Энэ будаа биш. Ангаалгаад ээ, зонгоолгоод ээ, зонгоолгоод ээ. Хари хари. Энэ оо биш вэ нөө, энэ будаа биш үү? Яг будаа, басмати будаа шиг нэг юм нарийнхан хар будаа эсвэл да. Тав хар өнгөтэй. За хурлаа ярь, хурлаа. За наадхаа. За дахиад юм ахаа авах хэрэгтэй да. Хурд байна аа. Наадлаа яснаас нь салхан заяо. А гэхдээ тий. Гэхдээ яаж салах вэ гэх нөгөө нэг дараа нь юм ороож болохоор хэмжээний болгож салгана. Ороож хэрчиж гэнэ үү? Үгүй. Кимбаб ороодык далайн мэтэн шиг ихэд бол хурдлаач хурдлаач. Тайван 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 ярилах шүү. За. Хурд хурдлагыг сандруулаад гарч ирэв. За, одоо болохоор хоёлаа шууд нөгөө нэг дахианы гуя яснаас нь салгаад шулахтай айгүй эвтэйхэн шулаарай. Тэгээд хүнсний скотч дэлгэр тавьж агаад махнуудаа давтахыг. Аа, за за. Эхтэй. Би энэ гэртээ иймэр арилгаж идэг байж. За, нөгөө баг чи юу болж байна вэ? Гэхдээ. Шар багийн эхнэр эхлээд удаагүй мөртлөө шууд л өрсөлдөгч багуудаа ажиглаад эхэллээ шүү. Ингээд үү? Аа, яг зөв. Тэгтээ жоохон зузаа хам бүдүүн хүн дөрүүлж, дөв дөрүүлж. Хараа сууж байгаа юм чи яг удаа харагдсан юм шиг тийм юм. Цай уучлаа. Цай уучлаа. Аа, яг зөв. Сайн байна. Хурд хурд дараа нь хаа амцл нь гараа ирч хурд л хийнэ. Энэ хэр чин дахианы мах зах эвдчихэл үү яалаа гэхгүй. Дахианы мах бол мах эвдчихэл үү? Яг ингэж бол шуллаа юм байна. За, одоо пүнпүн гаргаж ирээд. За, баг энийх юм шиг үү? За, наад. Наад чин за, наадханд очиж чанах таамуу? Тийггүй мөр их юм. А, будаа угаах пүнпүн байна уу? Аа, за. Будаа угаах пүнпүн байв. А, одоо наадханда. Том болно болно. Тав. Чи ядраад дахитыг нь доош. 10, 11, 12, 13, 14, 15. Одоо нэг. Наамаасаа нэг голж байгаа шиг арчгаа. За, өөр. За, болно болно тэгвэл. Өөр гамбанз гаргаж тавьж агаад. Аа, тэгээ наадхан дээр хүнсний скотч гэс тавиарай. Уртаар нь татаж тавиад, тэгэнгүүтээ хүнсний скотчн дээрээ гамбанз тал руугаа хасан хэсгийг доош нь харуулад маха дэлгэ тавьчих. Энэ муу юм болов. Мэдгүй би хара али хара. Хар өнгөтэй будаа ах хэвчээ. Яг цагаан будаатай ч адилхан юм уу? Манай тэгэж. Танад бас нөгөө ч бас. За чи тагийн аваад тагийн авда. Ийм юм биш. Бист хар будаа мэт. Наад чи нөгөө ийм юу байна уу? Ийм жижигэн яг цагаан будаа шиг ийм нарийнхан юу байна уу? 100 хэлбэртэй байна уу? Тий, арай л 100. А тэгвэл наа чи муу. За гээс наадханаасаа. Наадхтаа наадхаа хийгээ шууд ус хийгээ чана. Жижиг тагаа бол одоо мах чанах болно шүү дээ бас энэ төрж байгаа. А тийм тэгвэл энэ буруу юм шүү. Харин тий би ч юм тэлээд тийш. А жижигхтэр савандал надлуунга чанах гэдэг шүү. Энэ хариулна энэ ч юм уу. За за та чи өөр жижиг тоо уг нь байгаль гэдэг байх л ёстой шүү дээ. Хурдтал та ямар бүтээ. Би яг бутаан дээр хилцээд нэг. За автэ юм яг. Хөөе буруу муугаа гэдэг үл яг. Лунда усаа хийгээ лунга тавьчих цаа одоо махад автэ. Өгөөч. Уснасаа тэгж хаадах тайтай. За усаа. Ээ цинхэр багийн нөхөр яагаад завараад байгаа юм бэ? Гараад үрсэн усаа буцаагаад хийчихлээ. Одоо бясалх юм аа. За хурдлаарай арай. Тэгээд ингээ гяс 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 гяс. Аа яг зөв. За яг болж шүү. Наа ч угаасаа хавстай юм чинь гяс гяс сайхан жиг толгоно үтч. Оо яг. Гяс пилети асгаад усаа гэсгэж. Тэр юу ус нь энэ цэвэр ус нь юм бөхтөө. Ой наа чин дахиад амрах нэ шүл юу штэ шүл штэ биш ус наанаа усаа тэндээс авчих юм өөрөө л наанаа сайж болохгүй бол би мэдэхгүй штэ наатан дэ жоон давсэч давстаа чанэ цэнхэр баг бас туршлагатай байш шүү мундаг байш шүү махныхаа модон компенца гаргаж ирээд гэлс маха шулаад чи дараа нь цэвэрлээ бас турш чанэ хүнсний скотч ороо хойлоо маха ингэж хэлж байгаа байх шүү авахгүй мэн тэ Одоо хоёлаа наадхаа буцаагаад хүнсний скотчд илгэж тавьж агаад махан амтлын перц давс хийгээд голдон лоунга хийгээд өө лоумун хийжтэй хараа гэлцаараа лоунга арилгах юм байна. Мусрилага юу ах юм бэ? Дахианыхаа махыг хайлттай хэсгийн доош нь харуулад тавьчих. Негийг тавьчих. Зөөчих. Үгээ таслахгүй ээ. Оо за за за. За яах вэ яах вэ? Авчих хуцаач. Бэ за яах вэ? Тэгээ орхио орхио цаг үрэдэх юм. За хараа хамгийн гол нь буцсах нөө юу буцсах учраас нөө будааны юу болж байгаа юм бол та за гяс гяс үдлээрээ будаан буцалцсан чи байж болох юм хамгийн урднаараа хийнгээ за бити тавьшираа гяс дахианыхаа махыг тавь за энийг хэлийн доош нь харуулж шүү за за дахиад дээгүүр нь тэгвэл дахиад нэг юу тавь хүнснээс гоч дэлэх нэг нэг нэгэр юу тийм ээ нэг нэгэр ямар амир амьсгатаа
Чиний амьсгалж байгаа чихэн дээр амар сонсогдоод. Хөө энэ хөрс. Ямар. Хара амар удаад байна. Харин хэлсэн штэ битээ хитэн юм байна лээ дээ. Гяс гяс гяс. Та дарах. Адах энийг тастаа тарих юм уу? Тастаа тааш нь тавьчих. Энэ шар багча хараа. Шадчихнуулж байна уу яаж вэ? Хурл. Юу зүсэж үсэ. Гүрэ дургахгүй штэ. За хурл нөгөө тэмцтэй. Угаах уу? Угаа штэ мэдээд. Оо хөтэ. Чи чи яа. Хуйе сандра дэно та. Эскочоч тастаж чадахгүй. Амар удаад байна. Хойл айгүй удаад байна. Ингээд байвал лаз чинь баг буцалж амжихгүй түүхий болох гээд энэ хараа 20 минут буцсан штэ. За гэс амталчих. За хордлиа. Амар удаан байгаад байна. За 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 за. Ой хамаг кин аваач зам шүү. Болно хүрнэ. За тэгэнгүү та нөгөө махан дээрээ ингээд жоохон ингээд давсаа ингээд юу байдаг? Тамир нэг заах самцлаа нэг гоо ингээд амтлын нь оруулах гэж байна. Яг тэрэн шиг. Чи хөрхийн яаж бий чаа? Би зааварчлахаа өгч байгаа шүү дээ. За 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 за. Энэ мэрэгцээ талаар нөгөө гавтгаа гарна уу? Нөгөө иржгэрээр нь аа. Аа зөв сайн байна тий. Гараа түссэн юм уу? Уу. Тийм шүү дээ. Тийм биш шүү дээ. Яна цэнхэр багийн нөхөр мэндэ хурга зусч гэж болгоомжтой байхгүй дээ. Энийх ажлын дундор хизээд болгоомжтой байх ёстой гэдгээ мартаж болохгүй шүү дээ ирчүү дээ. Яа бас амар. Чичир гарна хараа чичирч. Оба. Оба. Заа гайгуха. Энд бас орцсон мөргүй юу? Тийм байна. Наад л чи бас авчи дөхө. Наад ха хай бас. Яаж ийн? Гайгүй юу? Сандарч ийн үү? Сандраад таш. Эхнэр яаж ийн? Эхнэр нилийн ширүүн мөр гайгүй надад сонсогдоод байна. Эхнэр бол гайгүй. Та чанга тавьчихдаг юм уу? Нэг хөөрхөс сандарцсан бол гарна. Гарыг нь хуруу шишрээд нү яад байна. За тэгээд гяс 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 ингэн гуута. За одоо дээрэс нь юу ачих? А лоонга тавиад гяс моцарелла бисклада наа хоёр лоонга нийлүүлсэн юм шиг арай жоохон өргөн шүү. Бислэг нь. Ингэж тавих юм уу? Бислэг нь нэг л орно. А үгүй нөгөө тийшээ тавьж. Нөгөө наатлаас нь хуйлна гэж бодохгүй юу? А за. Эсвэл дөрөв талын аваад голынхоо дөрөв бачихгүй юу? Ингэ дүү. Биш ээ биш. Уртааш нь гэдэг нь шүү дээ. Тэр. А за тэгээ гэс юуг нь батдсан мэ гэс даралта наатах шууд. За одоо давс болно. Тэгээд гараараа сайхан тараа. Шингээгээд. А за хурдл. Наа чи арай цуцаан байна хараа. Дахиад дундуур нэг нэг хуваах уу? Харин. Хуруу ирчтэй. Хуруунаас арай нарийнхан гэж бодоор. Наадга дахиад дундуур нь хуваачих тэгвэл. Тэр нэг газар амар бөөн давс харагдаад тахын наатлын нэг мах. А яг зөв. Сайн тараа. А хурдл сайн тараа. Дахиад нөгөө тийм тараа. За энэ гоод ээ чи юу? Бид нар нууснуудын аваад эхлээд тавьчих. Наадга хайчил та зүгээр. Юм юм янзлах яах вэ? Хоёла дараа нь янзлах гэж байна шүү дээ цаг гарвал. Хурдлаа. Йой баг химчгээд ах юм. Эрээ эрээ. Одоо тэмүүдээ дээгүүр нь хар перц давсаа. Цацаад гоё ингээд жигтгэн гоё цацаад амтлаа. Хар перцд яг хар өнгөтэй биш ч гоо сааралтай туяатай байдаг шүү дээ хөрөм мөрөм ч юм уу. Тэрийг олоод давс ч мэдээ цагаан өнгөтэйгаа. Цагаан дундаас аваа. Энэ далайн давс гэж шүү дээ. Далайн давс гэсэн яах вэ? Давс л бол давс шүү дээ. За перц ээ. Хар перц ээ. Баггүй. Аа? Баггүй. Юу яриад байгаа юм бэ? Тэр мэр юу юм бэ? Тэр наатлих нь. За ачих. Байж байгаарэ биш ээ. Юу тавтай вэ? За байж. Байхгүй, байхгүй, амжихгүй, хурд. Амжин. Байж байгаарэ л гээд ахь. Цаг хугацаа хүлээхгүй шүү дээ. Улаан өрөөч наадч нь штэ хайра тэрч наадч нь штэ наадхан ингээ эргүүлээ дээвэр ингээ цацал та кино нэр аа наадч нь перц штэ энэ гүнждөр биш үү юу ч гүнждөр тэгэж нухчихэд юм бэ перц наадч айли аа тэгээ сайхан жигтэн цацаад одоо ингэж нэгий тань аа за за тэгээ одоо хоёла булангаас нэхлээд амар гоо ингээ ороон гэсэг байхгүй наадхаа чинь оригано маригано хийхгүй юу аа яа оригано маригано гэж за тэгээ гэлгэр утаа хамт ороолоо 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 Хара хурдлааш ямар удаа юм бэ? За одоо ингэ юм уу? Чи хүлээ харчаа чи амар бүр урсаж ш. Тай байна. А. Цуу яв болцоо. Хой дайлжгнаа дэлгүй хурдлаа. Зам боодоо. За хурлаа. Бас дуулах тагаа тий. Гар уруугаа хэсгээд яйдаа гэж хэлж одоо. Ер нь өөр айгуу тийм 50 тэмпэ юм байхгүй. Би ч юм болохоор амар яаруу сандруу. Сэрэ мэрэ байхгүй юм уу? Сэрэ оо энэ байна штэ юу таа. Ха. Чи яах уурлаад байна гээ. Ямар үгэн дуртай юм бэ гэлцаач. Чи атхад үзтээ итгэхэр байна. Оо бүчүүч. За гаргач. Аа тэгээ сайхан яг өнөө. За одоо давсаа сайхан гэс залцчих. Үгүй тэгээ яг за зүгээр. Мөн үн чи надад итгэ чи өөөс миний заавраар. Үгүй заавар чи итгээгүй би яг энэ
хэрэглэхдгүн үдл ягаад тийм шүү дээ. Алдсан байсан ч арийн би даажаа юу. Дахиад 20 минут буцлах юм чинь 2-3 зөндөө орооч. Аа яг зөв. Аа зөв. Тэгээ хэлээ шүү. За хурдлаа шүү. Ээ зүйтэй. Улаан баг нэр залуу хүүхдүүд сэрэг байна шүү. За хүнсний скошноос гэс 2-3-ыг тасаад авч уяа болгож аваад наад та боогоч. Тэгвэл задарна. Задрах юм аа. Аха. Аа яг зөв. Тэгээ уяа болгоод амсрыг нь амарсаа ямар ч нарийнхын. Одоо ингэж болно шүү дээ. Болж ин болж ин. Аха, тэгээд айгүй сайн ороогоорой. Зөвсөн аурчилж байна. За, уурчлаг сайн авч байна. Усын насхах уу? Тэг, усын насхаад чөмтлөв гудчил хэрэгтэй. Номоо төрүүл чанаа. Одоо шанс лууга ихнэ шүү дээ. Хурдтай, хурдл. Скотч онгол. Бүр дэлгэх юм одоо? Оо, яг зөв. Дэлгэ чи скотчн дотроо маха орох байхгүй юу? Чи нөгөө аа яг зөв сайн дэлгэ тэгээд тинийлгээд гоё. Сайн тинийлгээ сайн тат юу хагаад н хамгач чин ингээн гоё байх хэвээр зөө. Скотч нөгөө талдаа тавьчихлаа. Уртаар нь яг аа тэгээд уух юм уу? Залгаад аа тэг хууч. За хурдл. Аа залг. Урт олгоод над нэгэн дээр нь над тал. Оо чи. Тэгэж ихгүй. Бүтний нөгөө хай. За одоо. За өнгөрсөн цай лөө. Байж. Байж биш яа. Гэхдээ харж байгаа надад айгүй хэцүү харагдаад байна. Бараг өмнөөс ч орой хийчмэр санагдаад байна шүү. Би бас өмнөөс ч хүртэл ярьчмаар. За, Шармаг, дэжгүй юу? Оо, давгүй. За. За, гэсгэ. За, одоо давсаа. За, болгоомжтой. Хутга шүвгөө болгоомжтой хэрэглээрээ. Хоёр талд нь чихэршиг зай гарж ийн үү? Оо, зөв. Гарч. Йой, уул хүнээ гаргаж ирэхгүй гэж ирсэн ч. Уул хүн гарах гэж байна яг. За, хэдэн явраамаа тавэ зүсчихэл хэл та. Бараг ингээд бодчихсон. Би бас бодчихжээ шүү дээ дотроо. За байж гэр. Хурдлаа. Энд дөрөв чинь болох уу? Болноо. Чи ямар сони юм бэ? Болно гэх хүн хилээд ахсан. Сайн сайхан байна. Болно хилээд ахсан үз болох уу гэдэг юм. За уурлахгүй шүү. Чи өөрөө уурлах гэж байна уу? Уурлах. Ямар удаан юм бэ? Тэр яах вэ? За одоо яах юм тэгээд. Ингээд тахаж жоох хэцүү юм байна шүү. Харин тийм ээ хараа тэгхгүй бол угаасаа амжилтгүй юм байна. Яарахгүй бол болохгүй юм байна. Сандрахгүй л айтайга хийчих гээд байна шүү дээ энэ шүү. Сандрагаад гар чи яаж явах юм бэ? Миний ара ер нь хамгийн хурднараа хөдлөж гин үү? Аа? Энд тэгч шүү дээ гэн. За тэгж харагдахгүй байна аа уртлаа. Наача ара удаан бацлаад байгаа юм шүү. Яава. Осё. Нээ. Юхч үчээ. За энийг яах вэ? Одоо мөөгөө гэс угаагаад. Мөөг. Энэ үү? Оо юу мөөг вэ? Мах цахаа ороод л доо яасан ийдсэн юм бэ? За сайн эргүүл. Одоо чангал. Эргүүл. Хит эргүүлээд наа скотчонд ороо. Одоо бол. Өшөө чанга. Өшөө татаа чанга ороо. Дахиад. Хэрчэлтэй наатаа. Одоо тэгээд наатаа дөрүүлчин болголоо. Сонгон ирчихэж байгаа юм шиг. Дундуур нь уу? Дундуур нь хахаар дөрүүлчин болох юм уу? Наатаа тэг ингээд жижигэн болгоо ирчихэж. Энэгээр нь ингээд үү? Тийм ээ. Йоо. Би сандраа чичрээд тах юм. Харин чичрээд тах юм чи. Харин тий. Гарын чичрээд тах өөр хий яана. Усанда хийгээ буцлагаж хийжээ дараагийнх нь тэгээд гурал ингээд зэрэг ихэхгүй юм уу? За гурал ингээд харин гэлс ороод дооч. Би чамаа хүлэгээд байна шүү дээ. Хурдлаач. Хурдлаарай. За яа юм уу харч интэр. Юу? За хурдлаа. 30 минут нь өнгөрчлөө. Хойлоо ерөөс юу ч хийсэнгүү. Чадан чадна гэж ирсэн мэс дээ. Шарбагийн нөхөр эхнэрийнхээ урмыг хугалчих уу та? Ямар ч тач илүү сайн хийчээгээрээ. За болсон. Одоо гэс дээрээс нь лавангуудаа тавиад, бэслэгнүүдээ тавиад. Улаан баг дайжгүй юу? Дайжгүй. Гэлцээрээ сонсонгоо хөдлөө яриа. Болгоомжтой шүү. За. Гарны үүсээ тасралтгүй дайчих юм аа. Юу арах юм? Хурдлаарай. Одоо энэ бэслэг хийгээд. За намайг сонсохгүй шүү. Кимбап шиг арах юм уу? Тийм ээ. Эндээс нь ингээд үү? Аа. За тэгээ эргүүлэлтээ. Наад юугаа ингээд дотор нь оруулах та эхнийхээ юунд. Биш ээ, наад лууван. Мазуруулаа бэслэгээ ингээд амсуул та. Тэгэж том болох гэдэг юм шүү. Том болно шүү дээ. За аа тий. За одоо надад чангалаад ороо дээ. Юу н хэрэг байна уу? Хэрэг байгаа. Ой мөөгөө хийхгүй юм. Окей хийхгүй. Шарвагста бүр урал илтж байгаа юм шиг ороод байгаа шүү дээ. Йоо ёо. Бас энэ дөржөө чи нөгөө газан дээр нөгөө юугаа тавьчих юм чи алкаласаад байна. Хамтаа усаа. Эх хүүти. Очлоора плитгнийхаа дэргэд тавиад гал гаргах төглөө шүү. Болгоомж болгоомж бас дахин болгоомж. Удаа юм дөхчих юм байна. За дөхчих болохгүй л амсаж үзээрэй арай тэгээ болцсон нь ерөнхийдөө нэг тийм жоохон жажлууртай юм шиг байсан. За хурдл чанга ороо үлбисэл юм. Ахаад ороо хурдл. 1 2 3 1 2. Босч гэнэ. Аа ёо за тийм ээлгүүд дээ тэрүүнээсээ шингэлэхгүй дээ.
Уях шаардлага байгаа мó? Байгаа. Наа чи задарч шít усанд ороод чанхаарч. Хурлаа шинэ чи. Яагаад байгаа би амьсгаад. Чи л өөрөө орын орын ирээ ирээ гэж ирээстэй тэр хар халаас хүн авчирчээ. Загнахгүй байд чи амир удаад байгаа юм чи. Төрүүлэн төрүүлнэ гэж авчирчээ. Тингэж чадах юм бол байх ёо байли. Хантаргаатай юм би чи хурлаа. Хөө яагаад юмаа зэгцлээд байгаа юм бэ гэлцаач яарэ. Мөөгөө угааж агаад гэс мөөгөө хэрч. Чи одоо наач болгоомжтой газ мадснаа галан төхөө. Гэс хамаг хурднараа чи. Чи яг хэрэгтэй юм яриад байна. Юу яриад байгаа. Би хэрэггүй юм ерөөсөө ярихгүй энэ хурд нарийнхан ирч гэж юм. Хамгийн эрэгтэй юм чи хурдлал байна да. Улаанбагийн нөхөрт эхнэрийнх нь яриа хэрэггүй санагдаад байгаа болтой. Базар товчод арчих гэе юм болов? Өөр тугаа авах юм уу? Бага. Түүх тэр өөр тугаа руу шилжүүлтээ. За одоо яа нэ? За одоо хойлоо. Хайрлын тав гаргаж ирээ. Цэцгийн тос гаргаад, цэцгийн тосон дээрээ жоохон мөөгөө хуураа, дээрээс нь сармис хийн. Соосоо ийгээс өмнө эхлээд дахиагаа тавиач. Аа, яг зөв. Одоо л жоохон хурд хөдлөж эхэлчихсэн шүү. Жоо би халаад шүү. Төрөө. Би яриж байна. Камерын дагч. Үе, хурдаг тэгээж удаа угаахгүй ээ. Аараа. Үе, чи тогоо шарж шүү. Тэ авах. Үе, баатраа би тоглоогүй ээ. Тэр үзүүрэл мултрах бай. Ахиухан гаргаач ээ. Чи юу богинохан гаргадгийм бэ чи? Сайн. Тэр. Наадах чинь задрах гад байна. Тэр шал хоёрын хооронд юм ийж байгаа. Будаагаа амсаад хамгийн гол одоо будаа. Будаагаа амтална. Соусаа хийн. За тэгвэл одоо гэс шүү. Яач шүүх вэ? Эсвэл тэр угаалтур дээр очиж байгаа шүү эсвэл. Яна. Угаалтур дээр очиж байгаа шүү. Тийм штэ. Угаалтур нь наа түнхэн чи хайлаа тумаач шүү. За, гэс дараад. Харахгүй ч юм уу? 1 2 3 1 2 3 гэж зүгээр. Хурд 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 хурд. Энэ маш. Миний дахиад жоохон хурд өгөхөөрэй. Хэрсэн юм болов уу? Адаарай. Тийм шүү. Нүдээ дээш нь нээ авахслын дээш хаар. Наа энержи дринк чи яг хажууд тань штэ цэцгийн тас гээ дээр чи. Хамгийн дээр нь хамгийн дээр гэж хаана? Хамгийн дээдлэл нь энэ үү? Нөгөө тал руугаа, баруун тал руу нь. Биш ээ, энержи дринк чи хажууд л төцгийн тос гэдэг дөрүүлж юм ардтал нь байна. Хүүхдээ чи ч одоо энэ хий харахын ард нөгөө юмыг. За, Улаанбаг. Одоо юуны хэсэг дээр явж байгаа юм бэ? Одоо үн юугаа? Өө, харин бүгдийг аваа шууд хийлдэ. Бүгдийг аваа шууд хий. За, баг ус өмс рүүгээ орцгоос нь. За, Цэнгэр баг дайжгүй юу? Аа яг явчлаа нэг чинь. Гар дажгүй юу? Гар болгоомжтой ажиллаарай. Нинхэн мөөгө нингэн гээд ахчаа зузаан зузаа шүү. Аа энэ минийг юу басан шүү те. Харин тийм ээ. Энийг шатаацсан шүү те. Хубай. Аюул болохлоо. Соос ямар соос? Сой соос. Сой энэ. За. За амсч үзээрэй, амсч үзээрэй. Сой хэвчих юм байна. Ган за. За одоо наадханаас амтлахаараа баг хэмжээгээр хийгээ. Энд дэр юу? Тийм ээ. Галын төр чүт чүт багсгаад тийг орчих. Дараагийнхаа сой юу хий? Сүмсэг хий хойлоо. За тэгвэл тийг хуураа. За шармаг дайжгүй юу? Дараагийнх нь. За, дайжгүй. За одоо мөөгөө дахиад нэг хариулын тав хэрэгтэй. Дахиад нэг хариулын тав. Аа. Одоо нэг зэ үлдсэн мэс. Одоо тэрий үлдсэн нэг зэ энэ дээрээ чи. За наадхан дээрээ мөөгөө хийн. 20 минут үлдсэн шүү одоо. 20 минут гэж байна шүү дээ. Арай яа наа. Хараа чи дахиад буцаад усан дотор хийгээд байгаа юм шүү дээ. Үгүй үгүй. За одоо шууд яач хойл ногоо ир чи ногоо амтлаа шүү тарай. За тэгээ хуур наадхайгаа. За наа сүмс жоохон амттай болох хойл чин гоё ялна шүү. Юу хаяад байгаа юм бэ? Усуур. Аа. Уурлахгүй шүү бай. А наадах та юу юм? Мэдхгүй. Наадах үсттэй. Амсаад үсттэй. Сүм крем гаргаад иртэй. Юу гаргаад ирээ? Сүм крем. Сүм крем ээ. Сүүн. Сүм крем шиг юм байна уу? Жаг утх юм байна уу? За тэгвэл наадахнасаа хий. Хариулын тавга эхлээд гал дээрээ тавьчихдаггүй масл тавиад. Энэ юм болов уу? За наадах чим юм бэ? За. Амсаад үз юм бэ? За гаргаад ир. 4 5. Хөөе, энэ идэх хэрчгүй юм. Хэрчнээ хэрчнэ. Хөөе, сонсчихно. Яасан гинэ? Одоо нэг юмруу хэд төвлөрчхөөр ингэ сонсохгүй намайг юм ярьсны дараа ээ гэдэг араас нь гээд иддик байхгүй. Броклиго гэс булангаас нь аваад хийчээч те наа бүгдлэр нь. Энэ шүү дээ. За, тий, наахаа тэгэл хийчээч те. Хаашаа нь? Наад ус руугаа 2 минут хийчихээ. Энэ ус уу? Тий. Амжихгүй боллоо хараа. Яа чи ингэж гарч ирсэн. Ингэхгүй бол тэгээ яах юм? Ингэхгүй бол тэгээ би ер нь энд тавьчих ямар шаардлага байна миний? Одоо жоохон юм өтгөндө болох нь уу? Үгүй. Галын багсгая. Галын жоохон багсгаад одоо наа чи өөрөө аянда ууршаад өтгөрөөд ин. Энэ үгээс галын баг юм байна. Тэгвэл кремээ яшиг бүгдийг нь хийчих тэгвэл. Яаж байгаа? Яад юм бэ? Бүгдийг нь хийчих. Жоохон өтгөн болгомоор байна шүү дээ. Бүгд бүгдийг нь үү? Тий, наа чи соус шүү дээ арай өтгөн. Яа болох вэ? Гэ хийлтээ.
чи миний зав. Надаа ирдэг. За, сайн хамгаа. За, за болсон. За, одоо надад тийм утгаад орхичих. Шар баг дахианы шүлээ ихтүүлчихэд маш хитэмгийн бүх кремээ хийчихлээ. Өтгөрдөг л байгаа да. За, филетин дээр өөрлөг ойртур тавих юм уу? Өөр дээрээс л ногоогоо хурах юм уу? За, ойрхон тавьж байгаа ногоогоо хурчих за. Оо, мундаг дээр хараа. Дахиад чанж байгаа шүлэндөө брокколига чанаад авч штэ. Бас сэргэлэн байж штэ энэ чинь. За. За хай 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 хай. Надад тэр гараа тавьчих хай. Юу хайлах гэдэг вэ? Тэр төмөр хивээ. Чисэн энийгэр яачих гээ. За болио. Нөгөө багаас очи асуу да. Наа чи гарахгүй баха наалтаад. Энэ бүгд юм уу? Наа чи биш штэ хэв биш наа чи халбаг. Гарааны халбаг. Наад наад орчи юу байгаа юм бэ наа төмөр? Энэ үү? Тий. Наадчихсан ээ штэ. За одоо сүн крэнээс хий. Нана халбаар утхаад. Наа чи ширэн дээр чи халбаг байгаа. Ууш ши жижиг халбаг. За тэгээ гоо чигжээд яг хэвээр нь гаргаарай. Чи надаа амсаад үздэй ихтэй будаага. Яг нэг сой сой сэгээд амт нь гоё болж уу? Болохоор байна уу? Арай болохгүй. Тань тийм ээ тийм болоогүй гэж хэлсэн шүү дээ би чам. Тэгээ ч. Одоо наа чи цаг яваад шүү дээ. Тэгээ явах юм. Одоо амжихгүй хий. За хараа баг болчихж байгаа юм шүү ногоо. Ногоогоо ер нь бол заавал нөгөө яг тэр энэ орно гэсэн юм байхгүй учраас яг амжихаараа хийч. Одоо амтлан гэж бодоод. За. За тэгээ наавар чи нөгөө нэг амтлах ногоогоо гой амтлах юу байна? Хулуунаасаа нэг гой хэд хэд гэж. За гарсан уу? Яа наа чи болоогүй шүү дээ. Йоо. Сайн шах. Дээрэс нь ингээд сайн шахаад ингээд чигжингүүд наад чи барьцэлтэн шүү дээ хоорондоо. Хурлаач яхад одоо будаага хуурна шүү дээ. Оо басуу. Тэгэн шүү дээ. Тэгээ харин ажил болоогүй гэж тачаа. Амт ямар байна? За над бол гоё л байна. Сүмсийнхаа галыг шалгадаа. Болсон сая. Дахиад нэг харч та. Болоогүй байна. Чи ямар сонин зөрөөд юм бэ? Үгүй би харсан шүү дээ. Би хараасаа ийш явж штий. Жохон бухимдуу байгаа үед нь хэлчингүүд ямар хамаатай юм бэ? Итгээс л хоош. Гэтэл би цааг нэрээ энэс арай л хурдан байх юм болоо гэж нэрээ бодож ирсэн шүү. Битгий бодоо. Үх зүгүй. Битгий бодоо. Бодохгүй л гэж. Бодооныхаа түлэгтсэн байж магадгүй ярал энэ хамгийн хурдлаараа. Хурдлаараа. Одоо ер нь хоолоо тавглах хугацаа үлдчих яах шиг байна. 5 минут үлдсэн. Оо 5 минут гэж таа. Харин тийм ээ хараа. Гэлц хэрэгтэй. За шар баг дайжгүй юу? Жижигэр жижигэр хурдаа хайлгаа. За ямар ч юм будаагаа бол илтцсэн байна. Хурдаа хайлгаа. Мах болох юм уу? Мах болох байна. Гэлц утгаал. Хэд утгаал гарвал надхыгаа. Оо будаага бүр ингэж хуурах юм уу? Хуурна гэж шээ. Оо зоо. Шар. Анчаа дахиад ийм хуурах юм тий. За таны мах байхгүй юм уу? Энэ чанжин. Аа за за за. Энэ юу явж байгаа юм болоо? Сүмс надах шиг. Аа з з з з з. Амт нь ямар байна гинэ? Яг нийл цөцгөл амтагч шин. Тэгвэл давсаа нэмэлтээ. Давс бэрдэ жоохон нэм. Улаан баг. Дайчгүй юу? За энэ л нилээ шахахул явж байна. Тэ болох уу? За утгаж үдчихээс мэдэндээ би эндээс мэдхгүй штэ. За утга. Тэг халбага утгачаач тэ. Одоо маха гар. За одоо зүсгэтэй чи юуг нь задлахгүй шүү. За за гэлс. Ой задарсан биш гайгүй юу? За яах вэ? Амт нэг махан задарсан байна уу? Яг тийг нь тий ч нөө уяг бод бацаага. Эвтэйхэн яг хойлоостай мах хэрэгтэй шүү надад. Маха задлаад хэрчгүү хэрчээ задлах уу? Хэрчээ задлая за. За. Аа яг ийм л мах хэрэгтэй. Гаргаад ир хурд хурд хурд. Ингээ тавьчих юм тавган дээрээ. Үгүй үгүй үгүй. Хөө юуж тавган дээрээ тавьж байгаа. Юугаа тавган дээрээ тавих юм бэ ёо? Нэг юм хэлчихэж байгаа. Зин баг болсон. Тэгээд нэг юм дуустал нэгж байхгүй шүү дээ хоёлаа. Натан дээр баг зэрэг дээрс мэрц татсан юм яа. Жохон амтал та. Тавны ч амжих хөллөө шүү дээ. Амтал гэдэг нь амслаа. Амтгүй юм яаж хүнд хэлүүлээ анаах гэдэг юм чи. Энэ ногоо ч амт нь ямар хамаатай юм бэ? Хамаатай л гэдэг нь наа чи нэг бүрээр хамаатай шүү дээ. Түлэгдвэ хурлаач ээ. Цаггүй болоод тахчаа. Ээ яг зөв. Голоосоо жохон хажуу тийш хайраа тавглахад хамаагүй. За. Аа за. Йоо эсвэл наа тавч мовчаа дараа дараа. Аль тавч? Уртлынхаа дугаалгад тавчид арахгүй юу? Он жоохон бичлээ хэл та. За. Будаага гой хевлээд гой бөөрхий олоход нэг бүндгэрийг наана тавиадах. Наа чи уганд будаа хевлэх ч байгаа чи хайгаа олох юм уу? Олохгүй л шиг гараараа бөөрхөндөө тавь. Юу энэ төв болоогүй байна эдгэр чи юу? Йоо усаа ахиухан игээд өгөл болох цанцхгүй байсан юм бэ? Чи ахиун ёо. За тавь. Будаага тавь. Оо. Оо чи. Тотчлаа. Хаан тахгүй. Митгэ өөр гой харж байгаадгүй яаж тавиул чамдгүй харагдахаар энэ яаж тавиул итгээр байна бодоод тавь. За одоо дахианыхаа махыг гой. Та гуравт олгогдсон бүтэн цагийн хугацаа
59 минут нь аль хэдийн явж өнгөрсөн байна. Хоёр ширхгийг тавиарай. Хан тухай. Хан өөрөө ивэн одоо гой тавь. Гой тавь. Тэгэл тавь. Яг зөв. Одоо 250. 150. Жаахан зүйлээр, зүйлээр. За хурдлаараа хайраа. Хайраа хурдлаа. Хурдлаа хүслэ 30 секунд үлдсэн. Одоо юу тавих юм бэ тэгээ? Ногоо сонгино цацалтаа. Ногоо юу? Сонгино цацалтаа. Одоо тэгээ тавгтаа дууссан штэ. За за за. Арав. Хой, пошл. Хоёр ногоо. Юус. Оо чи ямар муухай тайлбар тавьсан үү дээ. Нан. Амтан дайггүй үсттэй те. За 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 зүгээр зүгээр. Савсын. Савсаа тэгэл махан дээрээ хайраа. 7. Хурдл хурдл. Наа чи нэг ногоо навч байгаа штэ. Тэрнээсээ тасдаж аваад нэгийг дээр нь тавьчих. За болно. 6. За өөр юу байна? Өөр юу тавьчихаар байна? Ямар байна? Тавлт магалтай гоё. Илүү дутуу гарсны наарч наа будаа модаага. 5. Юу. За тэгээд уул нөгөөний ногоо наа чи ишвэ штэ наа чи. Тий, тий, тий. Наад ногоо юунаасаа гэс хаусны хажуугаар тавьчих. 4. 4 тавг штэ. Чи 2-ыг тавгдсан байна. Жаахан зөөлөн ярда юу гэнэ? Ахаад 2 тавг хурдл. Тавг. Хурдлаа чи чи зогсоод бах. 3. За өөр юу яа тавьчихаар байна наа чи. Өгөрцөн мөгөрцөн байна уу? Сагаан бүрээ. Аа чи бүр ёо. 2. Аа яг зөв наатнасаа цэгэлцээрээ 4 ширхгийг 4 ширхгийг. Үзүүрээс нь аваад аваад гэс хаусны хажуугаар тавьчих. Ээ зөв. 1. Ёо чи нэр амслын бүтггүй. Ууса дахиж энэ тэнцээ мэмцээ зүгээр гитүү юм байна нэрэ. Цаг дууслаа. За. Ёо ямар их орилч ба. За яваа тэр хавийн хараарай. Ёо ямар муха стресстэй би хэвчлэгч. Энэ ямар хурдан дуусдаг юм бэ нэг цаг. За. За баг л төрсөн хүүхдээсээ өөрцгүүл одоо үлгэдсэн зогсож юм зүгээр бүр ингээд дахианыхан махыг. Харин тэрүүн дээр ч цагаа байна. Хоол харахад юу нэр ямар болж. Хоолнуудаа хар та. Хөөхөн. Хөөхөн үү? Зайлгүй юу? За. Ямар вэ? Оо гоё. Гоё байна. За. Шармаг. Яах вэ? За яах вэ? За ингээд гэрийн эцдүүд өгөгдсөн 60 минутын хугацаанд за ихнэрүүдийн зааварчилгаагаар мөн дээр нь шүү дээ. Бүтэн цагийн хугацаанд нэвтрүүлгийн ерөнхий тоогооч гамбат та гурвыг тий яг ихнэрийнхээ заавраар хийж чадсан уу? Ихнэрүүд мөн яг зөв технологийн дагуу зөв зааварчилгаа өгч чадсан уу гэд өнөөгөө өгөх болно. А мөн эдгэн мөчийн дараагаар ихнэрүүд орж ирээд нүдээ боожогоод та гурвын хийсэн хөөхөн гоё яах вэ гэсэн энэ гурван хоолыг амталж үзэх болно. За ингээ та гуравтаа баяр хүргэе. За эрчүүдийн хийсэн дахианы махан оромог бэлэн боллоо. Эхнэрүүд нөхрийнхөө хийсэн хоолыг хэдэн минутын дараа амтлан 1-10 хүртэлх хоног өгөх юм. Эхнэрүүд эрчүүдийн хийсэн хоолыг хэрхэн дүгнэхийг хамтдаа харцгаая. Ингээд Цэнхэр багийн эхнэр гэрэл туяа үнэлгээгээ өгөхөөр бэлэн болсон байна. За ингээд хамгийн эхнийхээ хоолыг хойлоо амсъя. За ихнийх нь. За энэ. Ер нь алтуунд ажгүй болсон байна. Махан жоохон арай баг болсон юм уу гэж бодлоо. Сүмсний үед бол гоё амтагдчихээн. Аа. За будаа бас боломж юм байна. За 7 оноо өгч. 2 дахь хоол. Махан гоё болсон байна. За, махан ч гэсэн гоё болсон байна. Будаан жоохон арай жоохон жижлууртай байна. Махан гоё, сүмс нь бас л 7 оногч тийм үү? 3 дахь хоолыг онголголоо. За. Бас л дэжгүй болсон байна. Тэгтээ будаан баг зэрэг төлөвтсөн юм уу? Эсвэл төлөх юм орчихо? Энэ нөгөө араас арай илүү нэг. Арай илүү. Аха, 8 оногч. Танаа хүнийх юм биш үү га? Харин бас магадгүй гэж бодчихлаа. Цэнхэр багийн ихнэр гэрэл туяа, Шар багт 7 оноо, Цэнхэр багт 7 оноо, Улаан багт 8 оноо өглөө. Харин одоо Шар багийн ихнэр инхчин үнэлгээгээ өгөх болно. Эрчүүдийн 60 минутын турш хийсэн хоолны хамгийн ихний хоолыг амсцгаая. Бутан жоохон төлөгдсөн л амтгад. Махан бол дайжгүй. Дайжгүй. Тий. Т
Гэтэл сүмснийх нь мууг нь жоохон том хэмжээтэй юм уу та? За 6. 6. Хоёр дахь хоол. Махан жоохон амт муутай байлаа. Будаанаас нь сой савс бүр амтгцэнгүү. Хэд оноо хөө? 5. 5. Шарбагийн эцэгтэй амтлах 3-т ол. Махан бол өнөөр таалагдлаа. Замахан дэж хөө. Амтлахан амар гоё. Аха. Будааны хувьд юм бол бас сой савс юу нэмтгцэн, амтлахан амтгцэнгүү. 3-т хоол хэд оноо авт юм бол та? 5. Тав. Шарбагийн ихнэр инхчин Улаанбагт 6 оноо, Шарбагт 5 оноо, Цэнхэрбагт 5 оноо өглөө. Улаанбагийн ихнэр төвшин заяа хэрхэн дүгнэхийг хамтдаа харцгаая. За ингээд Улаанбагийн эцэгт орж ирсэн ихнийхээ хоолыг амсъя. Будаан жоохон жижигтэй энэ. Махан бол гоё болсон байна. Гэтэ соуснаас арай жоохон сул юм уу? За 70 нөхч тийм. За дараагийн явал. Соус нь бүр нилээн сул юм. Будааны хувьд бас тэжгүй нүү. Эхний олонт ч 70 нөхч тийм. Тийм. За энд 6 гөхчий. Хамгийн сүүлийн хоол. Я. Яг саус нь амар гоё амтгдчих ин час исэн. Маханаас гоё амтгдчих нөө саустайгаа нийлээд. Будаа нь болохоор яг уу жоохон төлөгдөх шахсан байна. Гэтэ болцсон нас дэжгүй гоё юм. 9-ийг хүч. 9-ийг. Сайн. За. Танай хүний хийсэн хоол аль нь бол? Манай хүний хийсэн хоол уу? Сүүлийн хийсэн бол. Сүүлийнх нь юм болов гэж та яа саас нь амар гоё болсон байна. Мэд чи дүндрүүгөөд энэ үгүй. А тийм. Ер нь ал үгүй амт нэг гоё юм. Тэгтээ нөгөө хоёрын хийж байгаа хоолыг бол хараагүй ш та тийм. Хараагүй, ерөөс хараагүй. Улаанбагийн ихнэр төвшин заяа Цэнхэрбагт 7 оноо өгснөөр Нийлбэрдүн 19 оноо болсон бол Шарбагт 6 оноо өгснөөр 18 оноотой боллоо. Харин Улаанбагт 9 оноо өгснөөр 23 оноотой болж Улаанбаг одоогийн байдлаар тэргүүллээ. Одоо хамгийн шийдвэрлэх мөч буюу нэвтрүүлгийн ерөнхий тоглоочийн амтлагааны цаг. Ерхий тогооч гамбат Цэнхэр шар улаан дөхтөй тус бүрт оноогоо нэгтгэн хийлээ. Тэрээр хэрхэн дүгнсэн бол? Эхнэрийн завраар нэвтрүүлэг амжилттай үргэлжилж байна. Тэгээ юутай чигэл эхнэрүүд нүдэ боогоод үнэлэлт өгсөн. Нэвтрүүлгийн одоо ерөнхий тоогооч гамбат оноо нь бол нууц байгаа. Тэр тогтмоо дотор байгаа. Тэгэхээр оноог мэдчих хаос өмнө нэвтрүүлгийнхаа ерөнхий ивент тэтгчдийг үзэгчдэд танилцуулъя. Та гэр бүлдээ хамгийн сайн нэгэн сонгороо. Мистер Рико органик. Ирч хүчээ цэнгэл Бакус. Байглаас таны ширээнд хонь нуг. Апу дээри Монгол сүний үлдвэр. За ингээд та зургад амжилт хүсье дахлаа нэрэн. За ингээд таныг духтуугаа задлан оноогоо танилцуулахыг хүсэж байна. За багуудаа баяр хүргье. Цэнхэр багтаа шүү илүү баяр хүргэмээр байна. Ягаад гэвэл энэ сайхан залуучуудтай насны хүн гээд энэ хинцүү үйлсэлд гараад ирлээ. Ямарсан даалгавраа дуусгасан. За Цэнхэр багийн минь дахианы мах
тун дэжгүй. Маш сайн болсон гэж үзэж байгаа. Будаа жоохон жижлүүртэй байдаг энэ будаа. Амтлахаа багхгүй. Сайхан шарсан тэр хулууг уг нь бол өнгө их гоё өгсөн. Данч амт байхгүй. Жоохон давсч юм уу. Эм чимхээ шидэх хэрэгтэй байсан. Сүмсэн дээр би бас хэлсэн байгаа. Бас амт байхгүй. Тавглалт буюу би одоо презентацийг бас харсан. Тэрэндээ бас жоохон хэцүү. Тэр би таарта 7 он өнгөсөн байна. За. Шарваг маань ер нь бол гараа их хайтайхан явсан. Тэгээд талаас нь байхгүй ихнэрийнхэн зааврыг сонсгоо байсан. Дахины махт уух ирсэн. Цэнхэр багтаа яг адилхан. Бас хамт байхгүй. Тэгээд би таарта муу айлт 7 он өнгөсөн байна. Яа 7 он өнгөсөн. Улаан баг дээр алдаа бас байсан байсан. Алдаа юу вэ гэхээр мөөгийг хуурах хэвээр байтал эхлээд сүмс креми хийчихэд хойноос нь одоо мөөг хийцсэн. Бяслаг хийгэрэй гэсэн бяслага хийсэн. Тийм учраас сүмс гоё өтгөрсөн, амт маш сайхан гарчаас хийсэн. Будааны болц аягүй гоё зөөлөн. Бус бага бодвол. А гэхдээ зарим нэг часнас гэсэн хатуу юм яваадсан. Ер нь бол хуурсан будаанд тийм тохиолдол маш их байдаг. Ер нь баг зэргийн түлэгдэлт бол байх гэж үзэж байгаа. Тавглалт болон махны болц хачир дээр бол маш баялаг хачир байсан. Маш гоё олон төрлийн ногоотой. Тэгээ би одоо нуулах юм олцсон гин хоёр. Тэгээд 10 оноо өгсөн байгаа. А юу гэдэг вэ? Бачаас 10 оноо аав нэгж одоо тэгээд төрүүлсэн гэсэн үгтэй. 33 оноотой ийм хүү ихнэрийн завраа нэвтрүүлгийн ялагч боллоо. Баяр хүргье. За, мэдээж төрүүлсэн багт шагнал байгаа. Төөст рүү байна. За, баярлаа. За, ихнэрийн завраа нэвтрүүлгийн ийм гоё одоо юу гэж хормогч байгаа шүү дээ. Өнөө өрөөс хамтаа очиж тоол хэрэгцээ. За. За. Кофе уудгал байлгүй дээ. Кофений машин. За энэ сүүлийн үед их модонд ороод байгаа нэг тавар шиг шүү дээ. Air fry байна. За ингээд Улаанбаатар бүгдээрээ баяр хүргэе. Тэгтэл ер нь аягүй гоё өндөр юм. Тэгээ. Гэтэ яаж ч юм богино хугацаанд ингээд л өөрөө ирэхгүй сандраал хэд юм бэ? Халаас ингээд өөрөө хийхгүйгээр заварчлан гэдэг бол аягүй хэцүү хэд юм бэ? За яаж юм? Өстой гоё болсон байна. Үтгчтэй өнөөдрийн нэвтрүүлэг маань ийм үрээд өндөрлж чинь баяртай Иса хамраараа дараагийн дугаараар уулзъя. Баяртай. За. Баяр үргэ. Баяртай. Баяр үргэ.